шуурхай санахоо. Хүмүүс бид нар санахоог RAM гэж товчилж дууддаг Random Access Memory. Энэ нь компьютерийн их хатан дээр байрладаг ба дотоод санахоо гэсэн хэсэгт багтдаг. Персонал компьютер ажиллаж байх үед маус болон кейбордноос өгсөн команд мөн мэдээлэл хаашаа орсон, хаана очисон тэр бүх үйлдвэрийн RAM санаж явдаг. Гэхдээ эдгээр үнссэн мэдээлэл нь зөвхөн таны компьютерийг асаалтаа байх хугацаанд л хадгалагдаж байх ба унтсан тохиолдолд мэдээлэл бүрэн алддаг. Харин дахин асаахад үйлдвэрийн систем болон зарим хэсгээр файл болон командуудыг хатуу дискнээс ачаалдаг юм байна. Харин хатуу дискний суулцаа багассан үед компьютер нь удаан ажиллаж гацх нь ихсэх буюу out of memory гэсэн алдаа өгдөг.